тодгол төр байгуулагчны 2232 жил Их Монгол Улс байгуулагдсан 817 он жил үндэсний эрчлөө тусгаарлалтын Сэргэн Малуусны 112 жил ардын хөшөлтийн 102 жил үндэсний их баяр наадмын нээлтийн ажиллагаа энэ төсөлдөг төр боллоо. За энэ жилийн нээлтийг залуу одоо найруулагч анар бол найруулсан байгаа. Энэ жилийн наадмын хувьд бол одоо хэдэн онцлогтой байлаа. За мэдээж Монгол Улсын үндэсний нэггүй уламжлал төрчсний баяр наадмыг гадаадуудын хүндэт зочдод хүрлцэн ирж үзсэн байгаа. За тухайлбал одоо Киргиз улсын ерөнхийлөгч та дэлхийн эрүүл мэндийн байгууллагын захирал гээд олон одоо гадаад төлөөлөгчдийн төлөөлөгч бол энэ хүү үндэсний их баяр наадмыг бол үзэж сонирхсон нь уса нэг онцлогтой байлаа. За мөн гадны олон одоо хүл мэдээллийн байгууллагууд бол үндэсний их баяр наадмыг одоо сурвалжсан гэдгээрээ энэ жилийн одоо баяр наадмын онцлогуудыг бол нэрлэж болох юм аа. Монголчуудын 93 наадам эрт үеэс их үсэлтэй. Аян дайнд мордохоо дайн байлдаанд ялах хан өргөмжлөлд эрт зэргээ бүртгэх тэнгэр хангааг дахих зэрэг ёслолыг хийхэд 93 наадмыг дагалдуулан хийж ирсэн байдаг. Энэ жилийн баяр наадмын нээлт эвийн хүчээр мөнхөд тусгаар Монгол улс оршихыг бэлгэдсэн нээлтийн ёслолд өнгөрсөн одоо ирээдүйн 3 цагийн намтар түүхийн гайхамшиг монголчуудын үн төв нэгдмэл оюун санаа эв нэгдэл эрхчлөө түүхэн хөгжлийг орчин цагийн урлагийн бүхий л төрөл хэлбэр дамжуулан нийт 6 бүлгийн хүрээнд илэрхийлсэн. Монгол төмний сүрхүч хиймэр зоргиг бадраах эрчит 120 морьтны үзүүлбэр бүжгийн урлагийн бүх төрлийг багтаасан сонирхолтой шинэлэг бүжгийн найруулга шин залуу уран бүтээлчдийн үзүүлбэрийг багтааж үе үеийн үзэгч наадамчдад сонирхолтой хүртээмжтэй байж чадсан юм а. Наадам гэдэг маань өөрөө Монгол ард түмний энергийн төлөвлөл юм а. А тэгээд өөрөө бид нэг өдөр нэг цаг үе минутанд Монголын ард түмэн наадамчин болж өрч бүгд нэгдлэгээ эвлэн нэгдлэг энэ агуулгыг бас агуулгыг хичээсэн. За одоо шилбэл номеруудаар ихэл өсөн үрлэг орж ирдэг те. За энэ үүрээ одоо бид нар эв нэгдлэгийг илэрхийлж байгаа. Дуушд маань дууны номерууд маань хурдандаа эв нэгдлэгийг илэрхийлсэн. Одоо дууны номерууд одоо бид нар шилбэл одоо энэ дууны номеруудыг бүгдийн шинээр бичсэн амжилт хүсэн юм байх юм те. Өв соёл ингээд явж байгаа ч гэсэн эргээд бидний өв соёл маань буцаад дэлхийд гарах нэр одоо юу гэдгийг хөшөөрөх болох юм аа. Дашдуржийн нацаг дурж нэгэнтээ Монгол хэмээх нэгэн нэр ертөнцийн жихнээ дуурсгалтай Монголын төлөө хэмээх миний сэтгэл зүрхнээ холбоотой хэмээн сүлгэсэн байдгаа. Тиймээс Монгол хүн бүр Их Монгол улсын гал уламтыг сахин суугаага гүнээ ухамсарлан эзэн бүгд Чингис хааны суу алдар үүл хэрэг бэлэг сургаалыг эрхэмлэн дээдлж даган мөрдөж төрт ёсны үнэт зүйл өв соёлыг үр хойштой өвлүүлэн үлдээж ивэ сахин баттгаж улс орноо мандуулахад сэтгэл зүрхээрээ зориулж хон нэмрээ оруулах учиртай юм а. Сайн цаг сайхан амьдрал руу нийгмээрээ нэг алхам урагшилж байна. Төрснөө мэдэн тойрсноо ойлгож нэг чигтээ харсан улс өмцтөн урагшлан хөгжих нь гарцаагүй юм а. Хүн төрлөختөн түүхийн ээлжид сорилтоо туулж буй энэ хүн цаг үед улс үндэснийхээ хувьд монголчууд бид илүү ухаалаг, хэрсүү, эвтэй, үндэснийхээ хувьд нэгдмэл эрх шигтээр нэгтрэх хэрэгцээ шаардлага үүсч буйг та бүхэн мэдэрч байгаа үзээ. Тэгэхээр зөвхөн наадам бол манай үндэсний баяр гэхээс илүүтэйгээр Монгол улсын одоо үндэсний өвийг Монгол улс хин юм бэ гэдгийг дэлхийд таниулах том одоо сурталчилгаа бидний одоо тийм автгчгүй соёлын үнэт зүйл юм л та. Тэгээ мянга Монгол улсын хөрөнгө оруулалтын талаар, Монгол улсын талаар материал тараах ч юм уу эсвэл очиж хурал дээр ярих бол нэг өөр асуудал. А нэг удаа наадам үтүүлэн гэдэг бол энэ бол тэгэл ер нь ойлгочих жоо. Үндэсний их баяр наадмын гол хэсэг нь бүх юм барилдаан байдаг. Жил бүрийн улсын баяр наадамд харилцан адилгүй тоотой улс аймгийн цолтой бүхчүүд хүч үздэг. Энэ жил 512 бүх хүчээ үзэж наадамч олныг баясгаснаас 95 төрүүлсэн Арангай аймгийн Цэнхэр сумын арайт алдар спортороо бүх хэлх дэвжиний бүх бадарч төрүүлж Монгол улсын арслан цол хүртсэн бол 8 давж үзүүлсэн Өвөр Хангай аймгийн Төрөв сумын арайт алдар спортороо Их Монголын хүчтэн дэвжиний бүх Бян Ботхон гард цол хүртсэн юм а. Юуны төлөө зэний төрөвшээрэ гэж хэлсэн. Тэр үеийн юмнаас илүү хүчээ сонгох тэгээс намаг дэмжиж Монголын ард нь тийм дарангийнхан тэгээ бас нэлээ хүсчээсэн баха. Тэгээ тэдний хүслийг биелүүлэхийн тулд бас хамгуу хичээлээ бас зарим жил өөрөө хариуц хугаас болж дорхонж тийм онцолж өглөө. Энэ бол сайхан дараа чиг зорж байгаа чинь ерөнхий санстараа хоёр сайхан багш ихээ
зааварч үлдсэн. Тэгээд тасалж болохгүй өвнөөсөө гараагүй жил юм уу да тий. Тэгээд хоёр багштай маш баярлалаа гэж хэлээ да. Хурдан мөрдийн уралдаан бол хүлэг мөрдийн дотроос хамгийн хурдан сайныг нь сонгон авч олон хоногийн өмнөөс хоол ундыг нь тохируулан сож өдөр тутам дахиулан сорж бэлтгээд наадамд газрын хол ойрыг тохируулан уралдуулдаг. Баяр наадамд азарга ихнаас соёолон хизаалан шүдлэн даах гэсэн 6 насны мөрдийг 10-аас 30 км орчим газраас уралдуулдаг. Энэ жилийн баяр наадамд 6 наснд нийт 730 орчим мөрд уралцсан. Үндснийх баяр наадмын эртний уламжлалтай нэгэн төрөл нь сурын харва. Сур харвах газрын зайн 40 номын буюу 75-аас 80 метр орчим газар харвдаг. Энэ жилийн баяр наадамд 560 орчим мэрэгэн харваачд цэц мэрэгнээ сорьсон. Сурын харваанд шалгарсан хүмүүст мэрэгэн цол чимэг олгож ирсэн. Монгол наадам 2010 онд ЮНЕСКОгийн хүн төрөлхтний соёлын бие тус үеийн жагсаалтанд бүртгэгдсэн байдаг. За үндэснийх баяр наадмын голлог бас нэгэн наадам бол соёлын наадам байгаа. Тэгэхээр хүүдлээ олох болж байгаа энэ хүү наадмын үед бол 15 дахь жилдээ бол болж байгаа юм. За энэ жилийн энэ наадмын гол онцлог бол олон улсын хэмжээнд хүрсэн буюу өөр Монголын өөртөө цөх орноос бол төлөөлөгч ирчээд энэ хүү соёлын наадамд бол оролцож өөрсдийнхөө ангидоо соёлын үрийг бол монголчуудтай болон за гадаадаас ирсэн жуулчдад бол танилцуулсан байгаа. Тэгэхээр энэ соёлын наадмын гол ач холбогдол бол мэдээж Монгол төмний гол одоо үндсэн зан заншил ахуй амьдрал эн бүгдийг одоо олон нийтэд сурчлах, гадаадын зоолч танин мэдүүлэх, монголчууд маань ийм юм аж төрж ирсэн юм, ийм өв соёл онцлогтой маа гэдэг зүйлийг бол одоо таниулан мэдүүлэх гол зорилготой энэ хөө соёлын наадам бол цохон байгуулагддаг байгаа. За миний энэ гэр дотор 4-өдгүй 5-өдгүй дамжсан энэ имэйл өөр зүйл зөндөө зүйл байгаа. Тэр зүйлээс тэгээд хатгалсан, өөрөд маа хатгалсан ийм зүйлийг байна. За манай казак гэрийн онцлог бол ун макер толготлохгүй 3 метр 50 санж урттай ханы өндөр метр 50-та тэгээд 9-с толготлохгүй зайта 6 канта казак гэрима. За манай жагчна 13 4 биелгэ байдаг. Тэгээд домогтой биелгэнүүд бас байна. Тэр өнөө сая хөтлмөр биелгэ байдаг одоо бүх юм хийдэг гэдэг хэлчихсэн шүү дээ. Одоо өрөөл халтар гэдгний биелгэ байдаг манай жагчнд. Тэр өрөөл халтар гэдэг нэг мөрийг одоо манай Монголоос гадаадын нэг гүн одоо аваа явуусан байгаа юм л да. Тэгээд энэ утагтан хүрээд одоо хэдэн жилдэж болсон юм уу, хэдэн сарж болсон юм уу. Одоо энэ нэрээ явуухгүй гэгээ тэр морин ч өдрлөө тавьчихчих. Тэгээд тэр морин чинь орон нутгаас санаад буцаад одоо явуусан байгаа юм л да. Монгол төмний нэгдмэл үнд цэвэлдийг агуулсан Монголын нэг өдөр соёлын отгуудаар аялж язгуур урлаг Монголын цайны соёл, цагаан эдэний соёл, айргны соёл, казак соёлын гэрээр зочлох цаадан төмний урцанд цаатан ардын уламжлал тоглоом наадгаа нүүр бодолт хөрг зураг, уран бичлэг, эсхийн урлал, Монгол үг саатны ховцос, эд үлгийн зүйлстэй наадамч олонд танилцуулснараа онцлог байлаа. Улам өргөжж байгаа өнгөрсөн жилээс бол илүү өргөн дэлгэр болсон. За манай соёлын наадмын үед бол илүүтэй соёлын өвөө түгээн дэлгэрүүлэлтэд илүү анхаардаг. Одоо жишээ нэг харж байгаа бол яг ингээ манай өглөө уламжлагч нар маань шууд оролцдог. Мөн одоо манай суйсийнхан маань маш өтөктэй оролцохоор ойлгоо ялгаатай. Илүү соёл суурьтай байдгаар ойлгоотай. Энэ жилийн үндэснийх баяр наадмын нээлт хаалт соёлын наадам болон бусад ивент арга хэмжээнүүдэд нийт 30,000 хүн оролцсон байна. Монгол төрийн эртний уламжлалт үндэснийх баяр наадам өргөн дэлгэр сайхан болж өндөрлөө.